За хурлын дараа бид нар тэгээ сахиж энэ хэлцүүлгийг хиймээр байна. Тэгээ бид нар чинь тэгээрээ явж байна. Улсын тэгийн хувьд шинээр сайн болсон. Эцсийн хэлцүүлгийг бид нар хийж байгаа байхгүй юу? Эцсийн хэлцүүлгийг хийхдээ зөвхөн банк орон дээр бид нар гаргасан, санд гарсан бол тэрийгэ тойроод батлал ингээл эцсийн хэлцүүлгийг хийх ёстой. Би сөрөг хүчнийхээ хийж байгаа акцыг хүндэтгэж байна. Хүндэтгэж байна. А гэхдээ би ч бас сөрөг хүчнд байсан. Бас л ийм акц хийгээ явж байсан. Банк орны танилцуулга. Энэ бол манай намын одоо патенттай акц юм ба шүү дээ. Манай намын патенттай акц юм. А гэхдээ би танараас та нөхдөөс юу хүсэж байгааг бол та нар маань яхан бүтээл сөрөг хүчин бэ? Бүтээл сөрөг хүчин бэ? Өнөөдөр эдийн засгийн банк орны бүрэлдэхүүн та бүхэн маань бүгдээрээ байж байгаа. Улсын их хурл дээр хэлцүүлэг 1-р хэлцүүлэг, 2-р хэлцүүлэг, эцсийн хэлцүүлэг ихэд нэг удаа энэ зарчмын зөрүүтэй санал гаргаад санд хураалт хийлгэжсэн үү? Нэг удаа зарчмын зөрүүтэй санал гаргаад. Ингээд цөмөр нэг жаахан бүтээлч олонхан ч бүтээлч, зөөнхөн ч бүтээлч байл гэж би хэлэх гээд байгаа. Нэг. За хоёрт бол энэ эцсийн хэлцүүлэг хийсэн банк орны дүгнэлт байна. Энэ дүгнэлт. Тэгэхээр энэ чин зөрг гишүүн битэрийн 2-р хэлцүүлэг дээр зарчмын зөрүүтэй санал хураалгаад нэг санал олонхын санал авч чадаагүй энэ санал бол 2-р хэлцүүлгийг бол улсын хурлын даргаас өгсөн чиглэлийн дагуу гүйцэн боловсруулах өгсөн чиглэлийн дагуу ямар ч байсан уул уурхаагаас бусад салбарын экспортын үйлдвэрлэлийг дэмжих санхүүгийн механизмыг бий болгох гэсэн ийм залт орж ирж байгаа юм аа. Энэ бол их дэвшилттэй залт. Юугаараа дэвшилттэй залт вэ гэхээр энэ бол нөгөө махыг экспортод гаргахад шаардлагатай төсвийн бодлого мөнгөний бодлого үйлдвэрлэлд явах хэрэгтэй ийм залт байгаа байхгүй юу? А тэгэхээр би одоо өнөөдөр Монгол банкнаас за энэ маань эргээд нэг ийм лоозингийн залт болчих вий. Лоозингийн залт болчих. Яг одоо өнөөдөр өвжилтийн бэлтгэл маш одоо хүндрэлтэй байна. Өвжилт маш хүндрэлтэй байна. Яг одоогийн байдлаар урчилсан тооцоогоор бол баг үндсэндээ нэг 7-10 сая тоотолгоо мал бол ингээд эрсэлт орчих. Олон зуун мянган малчин эрэгд маань бол ингээд амжиргаагүй болчих. Ийм том эрс бодиттой аюул бид нар эрсэлтээр болчиход байгаа хгүй. Энэ бол үнэхээр цаг хүлээхгүй эрсдэл шүү. Цаг хүлээхгүй эрсдэл. Тийм учраас өнөөдөр мөнгөний бодлого өнөөдөр батлагдчихээн. Дөнгөж батлагдангуу та бүхэн одоо ингээд засгийн газартаагаа суугаад тэр төсвийн бодлоготойгоо мөнгөний бодлоготойгоо уялдуулж одоо яг ямар зээлийн бүтээгдэхүүн гаргах, арилжааны банкараа дамж ямар зээлийн бүтээгдэхүүн гаргах. Энийг нэг малчтай бид нар их ойлгомжтой хэлмээр байгаа юм аа. Тэгэхгүй бол бид нар баахан хүлээлт үүсгэдэг шүү. Одоо ингээд нэг баахан мах авах юм байна, баахан зээл өгөх юм байна гэдэг ингээм хэлэлт хүлээлт үүсгэчихвээ. Сая нэг орон сууцны 6% зээл гэдэгтэй адилхан нэг ийм хүлээлт үүсгэчихвээ. Тийм учраас бид нар одоо яг ингээд та бүхэн өнөөдөр мөнгөний бодлого дээр ингээд томьёолж батлагдж байгаа энэ хүрээндээ яг Монгол банкны төлөвлөж байгаа бид нар яг ийм зүйлийг төлөвлөж байгаа. Ийм хэмжээний их үүсвэрийг арилжааны банкудтайгаа хамтраад их үүсвэрийг бий болгож чадна. Энэ нь тэдэн тоон одоо мах бэлтгэх ийм их үүсвэр байна гэдэг нэг бодиттойгоор та нар хэлж өгөөч. Та нар энэ ямархуу тооцоо судалгаа хийж байгаа. За Ганбаатар дарах асуулт нэрлэнэ. Жамблын Ганбаатар. Банк орон хэлэл хариулах хэрэгтэй. Тэгээ дараа нь орон дарах хариулаа. Дараа нь Монгол банк тодруул. Ер нь Монгол банк дамжуулаад Монгол банкаар дамжуулаад одоо дэмждэг бодлого бас байгаа. Дэмждэггүй асуудлууд ч байгаа. Яг ялангуяа одоо салбарлуу бүр нарийн хандсан асуудлууд руу Монгол банк оролцоод ахын тийм зохимжтой биш л дээ. Та нэг мэдж байгаа юм. Тийм учраас би бас мэдж байгаа зүйлээ чинь бас давхар хэлж өгч байгаа юм. Тэгэд ерөнхий багцааг бол одоо эдийн засгийн банк орон мэрэгжлийн байгууллагуудаар нь хариулт танд хариултууд өгнө гээ. Та эдийн засгийн банкны хороон дээр орж суугаад уулна. Та түрүү хэллээ л дээ. Эхний хэлцүүлэг явцсан. Эхний хэлц хэсэг нь явцсан. Эхний хэлцүүлэг явцсан. Энэ дээр бол эдийн засгийн банкны хороо бол тодорхой асуудлуудаа яриад хичээл хэлцүүлэг орж ирж байгаа. Яг та түрүүнийхөө эхний үгэндээ бол хэллээ. Тийм учраас би танд одоо эцсийн хэлцүүлэг дээр бол одоо эхний болоод хэлц хэсэгтэй холбоотой асуудлуудаар бол дэлгэрэнгүй хариултыг ямар анхудаа сонгож байгаа гэж юм биш. Өгмөргүй байна. Уучлаарай. Мэргэжлийн байгууллаганд хариулах нь зөв баг. За, эрхэм гүшүүн бүх чулууны бүрд орж асуулт асуув.